Сайхан шинэлсэн үү? Морьжлийн маань анхны YouTube видео эхэлж байна. Өнгөрсөн бичлэгэн дээр том үсрэл сар шинийн цагаан сарын влог оруулъя гэж бодлоо яриад гэсэн чинь тэр стахууд болсон уу яасан гэсэн чинь би бүр амар ханад хүрээд 2 хоног яг шинийн 1-2 тэр нь баг 3 таа ч нөө баг хөвцсөн. Тэгээд бүр ээж аав дээрээ шинийн 2-нд очиж золгосон. Биш 3-нд бүр тийм аймаар босож чадахгүй баг хуучнаар бол ковид шиг ханаад хүрсэн. Тэгээд аимшигтэйс баг нөгөө ертөнцөөр явж гал ирсэн. Бүх одоо үе мөч маань ангин живдөө дээрэс нь бүр ингээд зарим мдээгүй болоод айгу аимшигтэй ковидоос цаашаа. За тэгээд энэ ажил цуглараад одоо хүмүүс ажилдаа ороод хүүхдүүд маань цэцэрлэгтэй сургуультаа ороод тэгээд одоо урлан дээрээ ирсэн өнөөдрөөс сургалтаа ороод явж байна. За сургалтын дээр ийм хөөрхөн бүр ийм нэг баг хаягдах шахдаг ийм өөдснүүдээ хэрхэн эцсийн бүтээгдэхүүн болох уу гэдэг бүлэг явж байгаа. Тэ ийм зүгээр л хаан ингээл хаягддаг. Энийг одоо тэгээд юу болох вэ гэд сургалтаараа ингээд ямар ч ийсэн хийгээ явж байна. Сургалтын маань бичлэг ийм хөөрх юм дээр явж байгаа. Нөгөө нэг хийжсэн хээ маань одоо сагс болох гээд тэгээ ширээс дээрээ явж гэн. За нөгөө сургалтын маань бүтээл бэлэн болсон. Ямар вэ? Ийм хөрхэн сагс болсон. Тэгээ доороо ийм тэгээ дотроо ийм ингээ эцсийн бүтээгдэхүүн болцсон. Юу ч гэл дотор нь хийчихэд нэг юм сав суулганд одоо эмгтэй хүмүүс ч амар дуртай шүү дээ. Би л амар дуртай тор морно. Амар нь ч үе. Маш их дуртай. Тэгээ хараа ингээд нөгөө уцнуудын маань өндөртэй ч яг болох юм байна. Тэгээд ийм хэлбэр нэм хөөрхөн ширээн дээр ингээд тавьчихгод бүр cool. Одоо тэгээд захиалагчийнхаа даалгавар руу орно. Захиалагчийнхаа даалгавар руу. Би уг нь захиалагчийн маань бууд нь улаан хүрэн баггүй. Тэгээд тэрэнд нь тохируулаад нэг жоох улаан хүрэн юм улаан дөө өнгө сонгоё гэсэн чи өөрөөс нь асуусан чи би гоё тийм зуны наамрын өнгөөр сонгомоор байна. Тэгвэл арай гоё харагдах байх гээд нэр бодод исэн чинь бас тийм л юм бэ. Тэгээд би одоо даавны ирэл татаад дотроо бясалгаал сууж байна. За тэрнийхээ хажуугаар нэг юм бас эхэлчихэ. Маш гоё нэг юм зуны далайн өнгөтэй даавнууд маань ингээд нэг юм хоёрын хооронд юм өөцүүлдсэн байхгүй. Тэгээ энэгээр ингээ холбоод очсон. Энэгээр нэг юм хөөрхөн хитвчиг цүнх оёод манай нэг найз бас ийм цүнхэн ивэл би аав шүү тэгээс. Тэг энэгээр нэг юм болох гээд үзээ. Юу болох нь бол харъя даа тийм ээ. Гадаа үнэхээр хүйтэн байна. Сая шинийн 3-4-нд бүр бараг 100 болцсон байхгүй. Тэгсэн чинь буцаад одоо уурч нь 30 тонсон байх юм бүр аим шигтэй хүйтэн. За сая захиалагчтайгаа холбогдоод өнгийнх нь сонголт даавууга бас харууллаа. Тэгээд захиалагч маань болохоор энэ өнгө тэгээд энэ өнгийг сонгосон. Ер нь бол энэ ингээд энэ өнгөний хослол нь нэг тийм гоё зуны дэлгэр одоо цагийг харуулсан нэг тийм гоё тэгтээ нэг тийм хуучны стайлтэй одоо таад ингээ хараа. Одоо ингээ харуулчих. Ийм харагдаж байгаа байхгүй юу? Гүн яваад тэгээд хоорондоо дандаа ийм гоё холбоотой өнгөнүүд нь
Тэгээ энэгээр би одоо нэг айгүй хөрхөн тийм энэ өнгөндөө таарсан тийм нэг гоё дончтой хээ олох хэрэгтэй юм бэ. Тэгэхээр нэг айхтар хүнд хээ ол хийхгүй. Тийм энгийн тэгсээр нэг гоё. Тэгээд энэ өнгөөр эхлэх юм байна. За юу байна гэх нэг бичлэг эхэлдэг. За хэд хоног баах бас хувийн ажиллаар Улаанбаатар авчаад ирсэн дунд нь 2-3 хоног маш яралтай нэг ажил гараад. Тэгээ нөгөө дэрний уута нэг энгийн тийм хээтэй тийм дэрний уут хийн гэсэн чинь даавга сонгоцсон чинь миний бүр ингээ онгод ороод тэг бүр амар деталь ихтэй юм сонгоцсон. Тэгээд жоо удаан ч гэсэн яг чанартай гарвал одоо хамаа юу та тийм ээ гэдэл явж байна. Энэ маань бүр ингээд маш юм жижигхэн юм детайлуудтай хараа бүр юм жижиг ингэж зүйдэл мүдэл ордог заяа. Нараа ингэж зүйдэл ордог. Тэгээд хөрхэн цэцэгтэй нөгөө захиалагч маань болохоор тийм зуны өнгө гайстай тийм Миран гэсэн юм хэлсэн баггүй. Тэгээд хараа энэ маань бүр ийм цэцэг маань ийм болж байгаа. Нэг нь за нөгөө хоёр нь тэг бүр бүх эднэр одоо энэ цэцэгний энэ хээ болгон зүйдэл бүх зүйдэл хараа ийм олон зүйдэлтэй. Тэгэл сууж ин да. Тэгтээ ах айгу зугаатай нөө. Одоо ингээд л хараа ийм жижиг. Тэгээд ингэж хараасаа ингээд хараа бүрийн жижиг. Яа. Ийм хийгээд л сууж ин да. Хизээ нэг энэ маань гоё бүтээл алах нү тэгтээ шантраагүй. Гоё юм хийгээд өгчүүл одоо гоё шүү дээ. Тэр жоохон хугацаа алдах нь ч яах вэ. Тэг миний одоо энэ захиалгууд юу нэгэл овроо л яваад байгаа. Ганцаараа болохоор ч амжихгүй. Дээрэс нь айгүй тийм ажиллагаа ихтэй. Тэг одоо хүнд нэг юм хийж өгтөө гоё юм хийгээд өгчүүл гоё штий. Тэгэл араас нь хүлээж байгаа хүмүүс маань өстө уучлаарэ. Ямар ч гэсэн л таны нэр бичигдсэн байгаа л бол нэг л өдөр нэг бүтээл гарч ирнэ. Тэгээд хажуугаар нь одоо бас сургалт маань хамгийн хэцүү даваагаа давлаа. Энэ нэрээстэй too much ажилтай. Бүр ингээд хардаа энийг хүртэл зүйсэнгээ боддоо. Би бүр энийг oh my god би бүр ар өвөргүй ширээстэй бүр юм. Тэгээ ширээс нь бүр өстэй nice харагдуулж байгаа өстэй. Ер нь бол зөмөл урал маань ширээснийхээ урлалтай нийлжээж үнэхээр гоё төгс бүтээл гардаг. Тэг ингээд 4 хос юм cushion буюу буудан дээр тавьдаг elegant тийм юу ч гэх юм дээ. Би бүр ингээ хараад бараг өөртөө авч үлдмэр санагдав. Би дахиж энийг ингэж өөртөө зориулж ойж үнэхээр амжихгүй. Тэгээд энэ юусоо ганц л хүнд зориулсан. Яг ингээд 4 улирлыг бараг бэлэгдсэн. Тийм гоё. Энэ ингээл өрөөний уур амьсгалыг бүр үнэхээр гоё харагдуулна. Тэг ингээд энэ бүх юм ширээс, бүх юм зүйдэл, ийм жижигхэн даавууг хүртэл бүр ингэж зүйсэн. Миний бүр амар гоё бүтээлүүдийн маань нэг боллоо. Ямар ч гэсэн 4 ширхэг дэрний ийм уут гаргалаа. Тэгээд энэ хүрээнүүд нь өөр. Хүрээнүүд нь яг энэ цэцэгнийхаа даавнуудтай адилхан даавуугаар хийсэн. Тэгээд зя хэцүү даавнуудаа давчлаа. Одоо дараа нь хормогч Бэйли 2 байгаа. Тэрийг харин та нар дараагийн видеоноос үзээрэй. Энэ нэр маш их ажилтай байлаа. Бүр яж хат маш олон хонсон. Тэгээ би бүр ингээд хүнд хийж өгж байгаа юм чинь
зүгээр ингэж нэг хийж өгөхийг хүссэнгүү бүр хамгийн гоёороо ингэж хийж өгөхийг хүссэн. Тэгээд эн чинь зүйдэл их байх тусмаа эн чинь үн цэнтэй. Магадгүй хичнээн жижиг болохыг би таахгүй шүү дээ. Гоё арчлах юм бол яг энэ бол тэгэл насны хэрэглээ болдог байхгүй юу? Тийм гоё бүтээл гаргах, тийм санаа өгч, захиалга өгсөн захиалагчдаа үнэхээр их баярлалаа. Тэгээд одоо дараагийнхаа давааг давхаар одоо дараагийнхаа бичлэгийг дараа нь эхлүүлье. Тэгээд миний сувагт subscribe дарж нэг дээрээ. Bye.